Хей, за юу ятсан залуусаа Academics-ын тэгээд бүгд тэ энэ удаагийнхаа бичлэгээр Minecraft тоглож үзчих болно. Тэгээд би Minecraft-ыг өөрөө ер нь тоглож үзэж байгаагүй зүгээр бага бахтаа утсан дээр л нэг хальт байшин байшин барих зорилготой л тэгээд нэг тоглож ирсэн санд тэгээд өөр илүү дутуу юм бол мэдхгүй тэгээд бүгд тэ ингээд анх удаа Minecraft тоглож үзчихээ тэгээд ерөөхдөө стрим интер бол үздэг байсан болохоор чад яах гэдэг юм. Тэгээд юу гэдэг нь стрим интер үздэг байсан болохоор ер нь ямар хуу явдаг яах гэдэг нь бол ерөнхийдөө гадарлаж байгаа. Тэгээд бүгд тэ бичлэгт орцгоё. Тэгээд энэ эпизодыг бол бүгдээ Ender Dragon хүртэл төгөө гэд манай найз болон манай дүүтэй зүг үргэлжлүүлэх болно да. Тэгээд бүгдээ бичлэх үүсээ. За хамгийн ихэнд яах ёстой вэ? Мод та би ямар ч байсан мод авчихсан. За. За итер дараа ямар ч байсан. За ямар ч үсэн чинээс бүгдэрэг мод авчих бай. Юу вэ? Миний сүлжээ. Миний сүлжээ сайн байна. Байкоо. За ном дээр дараад үзье. Аа за тийм үү энэ чинээс crafting table үсрээд. Шууд чулуугаар. Зав ихийг сурчлаа. Би нэг блокоо хитууд давтах хэрэгтэй. Хитууд давтах гэж авах хэрэгтэй. Тэгээ айтм болохгүй байх юм. Хамгийн амар нь гараар устгахаар энэ юу авах юм шүү дээ. Cobblestone. Би гараар ингээд урагсаж савгдахгүй байх юм. Атим. Таас тем хаби яг мэдээд хэсэ. Кигет. Нам хүснэ чот. Би я чот. За юм уу гэсэн бүгдээр жот хуйгаад авчихсан. Одоо юм чинээс чулуу авчихсан. Жот тусаж хүлж байна. За. Нэг жот туу. Тэгээд одоо яах вэ? Тэгвэл чинээс нэлээд хоёрыг тэгээд тэнцэн сүг тэгээ таам. За юу юм бэ? Сот хийх. Ба жотоо. Ва хурта. Унас. Инстэ нүрс. За ямар ч байсан бүгд тэ нүүрстэй боллоо. За энэ ч нэг зүйл бүгд хэрэгтэй юм байна. Хүн ингэ бичлэг үзэхээр агууд амир их юм байгаа гэсэн чи ингэ явсан ч байдгүй юм. За тийм гарлаа. Агуулж үлдчихлээ.
сайн явж байсан мод тоглуулсан заа яа тийм үү та энэчээсээ нэг бахан хонь ус ажиж юм эй би ялли ямар аймар юм бэ тааш чиг энэ ус байна энэ ус байна за одоо яах хэрэгтэй лээ бүгдээрээ мод одоо хөтүүлээ энэ дотроогоо нь болчихсон тэгэхээр там руу орох хэрэгтэй байна а эхлээд ор хэрэгтэй юм байна гэж гэхдээ гахаа бахаа ямар хөөрх юм хоёр миний ор tomorrow. Ямар таагүй шүү. Энд дотор зомби. Нуртгүй хэлсэн юм биш. Чи нураад яах гэж байна? Тэгээ минь гацчихлаа таг бол. Йоо яачна. Хөө яачна. Хөө яачна. Яагаад тэр энэ урагчж байгаа юм? Ямар ч. Томнайт миний айт шүү. Найт лорч. Би хаан үсэн. Хин ер нь тэрийг оролт гэсэн. Оо ёо энд тийм. Чи хутлаа төрөлтэй гарчдаг гэсэн дээр нь л шүү дээ. Эний араач. Хутлаа ирээд. Оо, энэ яар загуулцаа. Өтөр төмөр байна. Ээ, бурхан. Бах. Йоо, таа. Ээ, төмөр. Өөрөөс мэн жоот. Төмөртэй болж байгаа юм байна шүү дээ. Төмөртэй болж байгаа юм шүү дээ. Төсөн. За. Хин миний хоо микрофон ингэж нэсвэттэй юм аа. Төмөрнүүдтэй тийм болж шат дуусчих шүү дээ. Тиймээс бүгд тэ ямар ч бас 8 төмөр хийсэн байх тийм. Төмөрт бид нарт тоо би модтай байсан юм. Мод байсан юм шүү дээ. Тэр скил чинь. Тэгэж яаж чинь скрафтинг таблет би юу хийнэ вэ гэхээр тийм ч бас төмөр ч отовч заяа. Тэгэхээр эднэр хэлэхгүй гэсэн. Тэгээд дараа нь шүү дээ. Төмөр юу ич? Сэлэм ич. Тэгээд энэ бол дохонд хэрэггүй. Тэгээд одонд 3 үлдчихэж байгаа гэхээр чи би нэгээр юу ч болох уу? Сүх хийж болох уу? Амиг тодорчод. Айнча бас нэг юм шүү. 4 цаа 4 үлдчихэж хэр чи ховцос юу ч болох үлээ. Гутлал ижилхэн гутал ямар нэг нөлөө байд юм хоёр хоо. Өтөм түүл надаа ирэх.
A few moments later. Бэж. Цог явя, цог үсрээ явя, надаа байхгүй. За, 1, 2, 3, 2, 3, 1, 2, 3, 3. Хоёлын зэрэг үсрэх чадахгүй нэ. За, 1, 2, 3, 2. О, болч чи тавьж байгаа юм уу? Хэлсэй. 1, 2, 3, 2. О, 1. За, үсрээ л дээ. Спам чи хаа. This is багийн ажиллагаа. А энэ хонь байна. Уулан дээр хонь байна. Эндээс ороо. Йоо юу вэ? А ну бах чи дүрмэр прэ. Э чи юу бах чи дүрмэр яаж тах юм лагтад тэнс. Тэгснэ интернет ногоон тий. Серверийн лаг юм шиг байна тий. Миний нэт бол зүг зүг. Та би яаж ч нэг хонь дээр ирчихлээ. Миний тэр носнуудыг авсан мэт хөшөө. Йой, би хүчтэй наа. Ойнор. Иши яс уу том таялаа шүү. Шүү хаалга бай. Оо. Болч. За. За. Яа хорлолт. Тавсан зодуулаад байна. Одоо чи наанасаа зүгээр тэр нөгөө нэг өндөр уулаад байгаа юм шиг. Оо, энэ ардаа портал шүү дээ. Вау. Вау. Аа, нэг лав нь тул юм. Энд дээр үүтэ махайхаар болт юм. Шут намаг скемтчлээ штт. Чи. Жарту баггүй. Төмөр баг. Оо, бэст надад юм төмөр жарту төмөр сэтлэм. Би сон тро. Наа харж гарч байгаа юм. Харж байгаа даа юу? Оо. А болт энэ арай. Энэ энэ мэнэ гоё усаар алт. Оо. Help me. Help me би ганцхан амттай үе. Би нэг тал зүрхтэй намайг нэг зодоод байна. Туслаарай. Энэ хоёр би талд үстэй. Оо, найс. Йоо. Үгүй, эндер бэрлэг үгүй. Өгсөн.
Ара өгсөн гинэ. Алаа. Тэгээд ус нь хана. А энэ ус чинь. Бэрэнт лав. Тэн чи ямар ч байсан би хийгээд үлдсэн. Сайн хэлгүүц одоо хийх гэж үлдсэн. Бүтлгүүдх юм бол лава байх болно тий. Бүтлгүүдх юм бол лава байх болно тий. Оо. Хийчлээс карта. Лава байхгүй. Гэтэ обсидиан гарсан. Угаса байхгүй болсон шүү дээ. Нэг обсидиан байгаа. Тэгвэл ната чиг болчих юм биш үү? Оо, найс. Яг хасахгүй хань. А энэ хоёр нь дутуу шүү дээ. Энэ идэх юм уу? 1 hour later. Энэ чи идэх юм биш үү? Идэхгүй ийм удаан цохон гэж юу гэсэн. Оо, найс. Арай, арай, энэ хэдэн минут цохоод байгаа. Одоо тэгвэл хоёр лава авах хэрэгтэй гэсэн үг тий. Оо энэ угаасаа гэрэлтээд байгаа юм биш үү? Үсэн бай. Тоглосон ч гэсэн. А энэ уу. Чи яаж мэдлээ юм бэ тэрч? Оо би бүр айн хол дотор төрчлөө. Fuck. Таш уусруулын шир. Ахуу. Я яг л уучлаа яг л орчихлоо. Миний юм бүрэн бүтэн байна уу? Энд ч би туршилтаар юу хийж үзнэ. Оо. Туршилтаар нэг портал хийгээд үтчихэ. Тэр энийг асаах үлдлээ. Хамгийн чухал мөч. Сраа асахгүй байх юм хэлээ. Портла би нэг үе илүү дутуу хийц юм уу? Гур байх хэвэл юм тэндээс байгаа. Заатан бүгд төр ямар ч үсэн удаан хугацааны туршид аялсаар гэрээ олж ирсний эцэст ингээд тами хаалгаа үзэх гэж байна. Савта усаа үлэх гэж байна. Сиа. Сиа ямар ч үсэн. Завч сиах лээ. Анти завч. Харин баяжчихжээ. За, тийа. За, одоо хамгийн доотлох, хамгийн сүүлийн. Па.
Сиа. Энэ хоёрыг залуулж байгаа Сиа одоо бүгд энийг асааж үтцгэх болно. Цаа. Вау. За бүгд ингэж өнөөдрийнхөө эпизодоор ямар ч байсан тамийн хаалгыг амжилттай болоод хийж чадлаа. Тэгээд дараагийнхаа эпизодоор там руу ороод юу болохыг цаашдаа бүгд тэ харцгаая. Тэгээд би бол Minecraft-ийн тийм мэрэгжлийн про тоглогч бол биш, зүгээр тоглож үзэж байгаагүй байж байгаа. Нэг YouTube-руудын бичлэгийг үзэж хагаад тэгээд ерөнхийд нэг иймэрхүү маягаар ингэж явт юм байна гэж ойлгочод өнөөдөр тэгээд өөрөө тоглож үзэж байгаа. Тэгээд найцтайгаа дүүтэйгаа хамт тоглож үзэж байгаа. За тэгээд өнөөдрийнхөө эпизодоор хамт байсан танартаа бүгдэнд нь баярлалаа. Миний channel бичлэг таалагдсан бол лайк дараад subscribe хийгээрэй. Тэгээд дараагийн бичлэгээр уулзтлаа. Түр баяртай. Thank you.